Хүмүүс ихэнхдээ байргүй үедээ танилцдаг. Харин зарим хүмүүс байртай болсон хойноо танилцдаг. Зарим хосууд 8% зээлээр байр авдаг. Харин та байраа яаж авсан бэ? Чамдаа би байргүй гэж хэллүү. Чамаасаа өөр байртай бүсгүй оллоо. Чиний байранд амьдарч чадаагүй ч. Чиний нэр дээр ойр дээр байдаг юм. Чамдаа би газартай гэж хэллүү. Чамаасаа өөр газартай бүсгүй оллоо. Чиний газрыг зарах гээд чадаагүй. Кадастрын зурган дээр ч чиний нэр байдаг юм. Чи байрныхаа эзэн, чамтай л би байранд амьдрахсан. Чи газрынхаа эзэн, чиний нэр дээр бүх юм байдаг юм. Монголын мянга мянган залуус бүгдээрээ байртай болох болтугай. Хайраа, би юмнуудаа бүгдийг гаргаад тавьчлаа. Одоо хоёулаа энүүгээр янзлаа. Өш, Ларис солонгоо. Би яма өөрийн гэсэн ийм овоохойтой улсад ердөөсөө итгэхгүй байна. Харин тийм ээ, чи энэ дээр байр гэж бодохоор нэг үнэмшмээргүй байгаа Харин чи бид хоёр шиг ийм залуу азтай хос хаанч байхгүй заа юу. Метр квадратыг нь 250 мянган төгрөгөөр авдаг ийм хос хаанч байхгүй. Тийм шүү дээ. Миний хайр чинь азтай болохоор олж явахгүй юу? Бага ангийн багш Баатар хүмүүс бурхан багш хаахгүй. Тийм шүү. Ой, энэ зураг өлгөё. За тэгээ энэ хан дээр өлгөч. Өш, чи цаанаасаа юу яа даа? Аа. Цахилгаан дээр л гаргаад ир тэ. Наа чи ёстой зүг юм байна. Уцагч л гаргаад ир, уцагч л гаргаад ир. Аль хайрцагт бол нэг хайрцагт байсан дээр зааж гараа. Би юу яагаад тэлээ? Хайрцаг нь хаана лээ? Хайрцаг нь хаана лээ? Чи хайрцаг нь хаана байна гэж. Яасан? Үе ой. Яава. Чи хайрцаг байхгүй биш үү? За юу гэж тэ харьцаадаггүй бай. Чи байхгүй л хөөе. Ой ой ой. Ямар сони? Унтраалах алга өш. Ямар сони юм бэ? Аа, за. Чи бүр паар байхгүй байж тээ. Би шал малнаас авд юм байлгүй дээ. Аа, за тийм байлгүй дээ. Энэ харьцаадах марьцаадах нь цөөхөд нь хэлье хөөе. Хайрцгийн цөөхөн мөхийг даргад Биш хэлье. энэ одоо энэ дотор юу байгаад байгаа юм бэ? Аль вэ? Энэ? Оо, юу вэ? Өө, энэ манай өвөөгийн шуудаг л биш дээ. Тийм үү? Ийм том уу? Аа, чи дээдлийг нь далбаа нахгүй да. Аа, ийм аврах хүн байсан юм уу? Юу шүү дээ, чи аргагүй л манай өвөө. Гүү. Өө, аргагүй нээрээ чи юу яа. Манай өвөө чинь айхтар том хүн байсан байхгүй юу? Өө, тийм үү? Манай өвөөгийн хамгийн бага дүү чинь нөгөө өндөр гонгор гэж нөхөр байсан шүү дээ. Аа, за. Тэр чинь байхгүй. Манай өвөө өөш яасан гэж. Яасан? Арангаад гэдэг нөгөө том тайхар чулуу байна шүү дээ, тий? Тий. Тэр чинь өргөж авчиж тавьсан хүн чинь манай өвөө байхгүй юу? Өө, тийм үү? Тий. Тэгээ айлаар орж нэг жоохон сархад зооглочоод явж байгаа замдаа жоохон уур нь өрөөд тахлаар газар руу ганц өшгөсч яасан гэж. Яасан? Газар ангаагаал тэрүүгээр нь одоо хүртэл чулуутын гол урссан шүү дээ. Үнэн юм уу? Нээрээ. Тэгээ чулуутын гол урсаж байгаа юм ёо гэд бүдрээд дуусаж яасан гэж. Яасан? Хоргын тогоо өсөж байгаа байхгүй юу? За худлаа яриад. За худлаа. Харин энэ нэг гоё янзлаа тавьчих Нээрээ заяа. энэ харьцаадаг марьцаадаг нь ямар сони юм бэ? Яатсан юм бол? Гүү ээ, гүү үгүй. Аа. Яаж яваад байгаа юм бэ? Оо. Би нөгөө нэг танайд 4 5 жил амьдрахдаа дандаа нөгөө өлбийн дээр ингэж явсаар байгаад сурчихгүй юу? Одоо өөрийнхөө гэрт явж байгаа чи бүтэн өсгийгээр аа яа. Оо яана. Аав ээж хоёр чи дээр гэртээ толгой хорогдуулсны төлөө чи ингэж хэлж байгаа юм уу? Бүтэн өсгөн дээр явж үзээгүй гэж. За уучлаарай дээ. Би зүгээр санамсаргүй л тэгэл хэлчихлээ шүү дээ. Наа чи яг тэгж байгаа юм шиг сонсогдож ш. Сэтгэл хөдлөл жоох буруу ярьчлаа. Нэг юм бодсон чинь дургуун өрчлөө. Юу вэ? Яасан бэ нарслаа? Чи дээр яасан? Яасан? Ээж чинь зориулаад мэндчилгээ дэвшүүлээ дуу явууллаа гэж тэгсэн. Юу ээ би ээж чинь зориулаад айгүй гоё ээжийн тухай дуу FM-ээр явуулж өгөө үсттэй. Аа яана. Тэгээ чи нэг заавал Баясгалангийн ээж минь яаж гүйцэтгэдэг байх те. Хаа чи ямар аймаар юм бэ? Би ердөөсөө тийм бодоогүй, чи юмыг ямар аймаар ухаж ойлгох юм бэ? Надад тэгвэл тэгж санагдсан. За миний ханиа. Чи ч гэсэн манайд 2 3 сар гоё байсан л үстэй. Хүү ёстой танад хэцүү байсан шүү хөөе. Яасан? Йоо ээж чинь таалагдах газартаа шаш авгайг нь угаагаад ээж болж гин үхээр болохгүй байна. Дахиад угаагаад ээж болж гин үү? Болохгүй. Ээж яг юунд болохгүй юм? Мэдэхгүй мэдэхгүй ямар ч байсан болохгүй. Тэгж байсан биз дээ. За нараа солонгоо. Шинэ байранд очоод хэрэлдэх нь үү дээ. За. Нараа солонгоо. Аа. Би ч одоо мөрөөдлөө ярих уу? Одоо хоёулаа за юу? Юу? Шинэ байранд орсон юм чинь хүүхэдтэй болно. Тийм шүү дээ, тэр мэдээж. Бүр дуу шуугиан шиг хүүхэдтэй болно. Алийг болгол дандаа. Юу? Дандаа Болов. Анти. За юу унтыг гэж энүүгээр янзд яв. Итгэж хүүхдийг аваа. Юу юм? Чи жолонд хүн байгаа юм юу? Очоод үз дээ. Очоод үзээч. Чи өөрөө очоод үзье. Өө чи эр юм байгаа үсттэй. Энд чинь эр юм ямар хамаатай юм? Аа яана очооч. Эмэгтэй хүн чинь гал тогоо чулуугаа хариуцдаг үстэй. Тэгвэл би айгаад юм. Би юу? За. Хоёулаа цуг явъя. Энэ сонин шүү дээ. Ойрхон яваарай. Хөө хэн бэ ой? За айлын журанд юу хийгээд байгаа юм бэ хөөш? Үгүй. Хийж байхгүй л шүү дээ. Сая яалт ч дуугарсан. Хаана хүн яваад байгаа юм бэ? Юу вэ? Муур! Юу болоод байгаа юм бэ чи? Нар солиго. Яава. Нартай. Яаж? Ойрхон зогс. Энэ хараа би энэ байрыг яагаад ийм хямдхан байгаа энэ учрыг одоо л ойлголоо. Яагаад? Энэ байр чинь сүнстэй юм биш үү? Өөш оройд хүүхэд зэрэг айлчих болооч өөш. Хэн бэ? Юу хэн бэ гэж доотлож айл юм бэ? Сонсогдоод байгаа юм уу? Сонсогдсон болоо наа хүүхэд чинь сэрж байгаа маа. Одоо яаж унтуулах юм өөш? Яана уучлаарай. Уучлаарай гэдэг байхгүй за юу? Яана зүгээр тараад ингэж өлбөтөр явдгаас долоон дараа болох юм. Ийм нэмхэн багтай яа тий. Цөмөрхийдээ чи ямар аймаар юм бэ? Яана. За хамаагүй чанга чанга битгий гიშгүү. Дэвсгээд болчих л да хоёулаа. Ор дээр л гоё дэвсье. Унт л да. Хүүе. Чи минь яагаад болоогүй байхад а а а гэдэг байгаа. Би тэгээгүй шүү дээ. Чи сая а гэдэг юм. Хайраа. Хайраа. Болиоч хүй. Хөөш болиоч. Хүй. Болиоч чи. Боль гэдэг чи орцон зогсож байгаа юм. Энэ ямар сонин бэ? Ямар аймаар нэмхэн хантай би чи. Айл нөгөө юм сонсогдоод байна шүү дээ чи. Аа хонгороо. Хонгороо. Иргэдээ дуугараад байна. Энэ юм ямар хамаатай чам тэр. Балай юм би чи хамаагүй чанга юм яримаар. За ямар сонин ямар нэмхэн. Болиоч өөш. Зайл амир хамтаа амармаар шүү дээ. Бид нар ямар баар дотор байшингаа барьсан юм хаашаа юм бэ? Тийм шүү дээ. Хаашаа юм бэ чи? Юу аймаар бол. Хаалга. Гол. Очлоо. Йоо ёо. Яга хаан маань нүдэд байна. Аа? Гэхдээ бид хоёр гэртээ бас тайван баймаар байна. Хаан маань нүдэд дарамтлах гээд байна үгүй юу? Чи би танаад бүжиглээд байна уу? Гэртээ баар ич штэ. Бид хоёр ч гэсэн гэртээ бас амар тайван. Тэр ямар хамаатай юм бэ? Өнөөдөр манайд бодибилдингийн улсын аваргын тамирчин ирсэн. Аэробикийн хүүхнүүдтэй пар хийж штэ. Болохгүй юу? Аа? Бас гэхдээ арай л бас аймаар чанга биш штэ танаа хүн. Шинээр нүүж ирсэн юм уу? Харин тийм. Өөш танаас сонгино байна уу? Байхгүй. Нөгөө хэддээ бууз хийж өгсөн сонгино байдаг. Хаан маань нүдэ дарамтлах гээд байна гэж байхгүй шүү зөө. Үгүй гол нь наад дуу чимээ чи бид нар руу аймаар Чи дуу бай зөө. Эрчүүд хоорондоо юм ярьж байна ойлгож байна уу? Чи хөөе. Чи яага манай авгаар хазанхлаад байгаа? Чи яага хүн морь болгоод байгаа юм? Чи манай гэрт очиж чи бидний дээрэлхээд дарамтлаад Морь шиг харагдаад байна уу аа? Чи ер нь чамаас ер нь айж ч байхгүй шүү. Чиний 30 шөрмөстэй чи тэнчээлэл багаас би ч бас булчинтай за юу. Па! Гэдсэндээ ганц булчинтай байж үгээд байна ши. Чи юм уу эхэлж хана маань үдэс далдагнаа өстой чи. Би ер чамаас айж ч байхгүй шүү. За үзвэл үзчихье за юу. Үгүй тэнэгтэй тий. Оо манай гари гари гари. Чи зохиол штэ тэнхээ. Йоо, үзье гинэ ой. За нөхөр чи өөрөө эхэлсэн шүү за юу. Гари за юу. Ой, 2 секундын дараа нөхрийгөө зогцыг аваараа за юу. Үгүй болохгүй. Йой, ингэж гаргахгүй бол гарахгүй байна. Ямар Тийм ээ тийм ээ. Юу яаж байгаа юм бэ? Хана малгай хагаа яагаад байна? Би чи гарахгүй байсан шүү дээ. Чи өөрөө үзье авсан гарыг л да. Би чамайг гаргахын тулд тэгж хэлсэн юм аа. Үзье л да ой. Гараасаа хаалгаа дотроос нь хааж энэ тэр юу? Дахиад л ороод ирлээ. Яасан өгшөө? Зүгээрээ өгшөө. Хаалга нь няссан салаад унчлаа. Ой, миний өгшөө ороо байж за. Айрабгийн хүүхнүүдийг байлгаж байгаарай. За за. Манай нэг сонгон зохицуулж орё за. За за за. Ой. Энэ байранд миний дүрмээр амьдран за юу. За. Чи хөөе. Чи хөөе. Яй. Өглөө 6-аас надтай хамт зайсан л өдөр болгон кроссондог хүн за юу. Тэг тэг тэг. Эхнэр нь хөөе. Өглөө 7-оос байрныхаа хүүхнүүдтэй орцоо цэвэрлэдэг шүү Оо за юу. тэгээ тэгээ. Сайн цэвэрлээрэй чи. Дургүй хүргээд хаалгаа чи дараад Яа яа. Яаж яасан хөнгө алгах юм би нүдөө. Хөөе. Дагаж очиж хаалга хийвэл хий. Ахаа наадгаа битүүлээд өгөөрэй ахаа. Ахаа махаа гэж би чамаас дүү хөөе. Аа за за. Өчигдөрхөн иргэний өмнөхөө авч явах чи юу гэдэг ши. Дагаж очиод хаалга хийвэл хий хөөе. Эхнэр нь харин манай руу ороод парид бол парид. Оо яах юм? Баярлалаа. Юу ямар аймар юм бэ чи. Хөө. Амар юм боллоо. Одоо энэ хараа ингээл гэртээ сууж байгаа л хаалганыхаа гураа хэн орж ийн хэн гарч ийн гэл ямар орцны жижүүр биш дээ. Энийг би одоо яаж битүүлээ юм. Одоо чимээгүй л вэ? Хэцүүхэн л хөршүүдтэй юм шиг байна шүү. Ямар аймар дарамттай юм бэ чи. Аймар юм аа. Үгүй. Өчи амар юм боллоо. Нөгөө онгорхоогоор чинь гараа оруулаад онгойлгоод ороод ирлээ шүү. Үгүй үгүй. Би онгорхоогоор нь ороод ирсэн байх аа. Хэн бэ та? Аа сайн байна уу? Сайн байна уу? Сайхан зусч байгаа юу? Сайхан. Би танай цаатлын айлын хүн байгаа аах. Аа нөгөө сая. Би сая ажлаасаа ирсэн чинь манай хаалга нүдээд онгойхгүй байгаа аах. Аа. Тэгээд би энэ талын чинь ханыг чагнах гээд байгаа аах. Эдэ дэмий бах та дэмий бах. Үгүй тэгээ дэмтэй дэмтэй. Аа. Дэмтэй. Оо танах саяхан нүүж ирсэн юм уу? Шинэ айл юм бэ те? Тий. Хэдүүлээ гоё хөршүүд юм бэ танилцсанаа намайг Ягаанцэг гэдэг аах. Аа. Би ийшээ чагнах гээд байгаа аах. За тэгээ би чагнаад идэх үү? Гойд идэх үү? Дэмий юм болно доо одоо. Тайраа. Нааш! Би яг мэдсэн юм аа хүүхэдтэй байгаа гэж яг мэдсэн. Ингээд хаалга тайлахгүй байгаа юм байна л даа. Та хоёр энэ хоёрыг сонссон уу? Энэ хоёр хэдэн минут болж байгаа вэ? 20 минут. 20 минутаа. Новш чи надтай 2 минут болдог байхгүй ямар зүү юм бэ яа. Тайраа. Ямар зүү энэ чинь аа. Уучлаарай би танай ханыг цөмөлчөө. Үгүй. Яаж байгаа юм бэ? Чи мата кимээ? Кимээ? 55. 50. Тэр мадах уу? Юу юу? Биш үү? Чи одоо кимээ? Уучлаарай чи би гэр лүүгээ харьчихдаггүй. Чи одоо гэр лүүгээ явахгүй одоо шууд гэнэт явна за юу? Үгүй. Тавхан ялцаа ямар хурдан новш новш чи зүгээр. Йоо. Юу болов? Барьсаа юу болоод юм бэ? Аа яалаа. Хажуу хавиргаасаа ичээч нүдний булай минь хөөе. А? Ямар хүүгээ авчирчаад байгаа энэ хий юм бэ хөөе? А? Аа чи буруу бодоод байгаа аахгүй. Тэ зөв ойлгох юм уу? Аа чиний бодож байгаа шиг биш байгаа аахгүй. Хөө ерөө би дэлгүүр дээрээ даавуу мэдэрлэн чи гэртээ хүүгээ мэдэлнэ хиймээр наач юу? А? И чи нөгөө хийн штэ арай. И чи нөгөө танаа тоног шинэ төлөж байхгүй. Хөө ерөө одоо өдрийн цагаар хонодог болоо юу а? Чи яасан муухай юм? Би чамаас салцаа юу? Ээ яа чи Ингэж уйлж болж гинүү? Уйлдгүй за юу? Би чамаас салахгүй улам нааш за юу? Чи дууссан өнөөдөр би хойдохож өгсөн за юу? Би чамайг мааж малтан за юу? Тэгтээ чи азтай байна. Би өнөөдөр маникюр хийлгэсэн болохоор чамайг мааж чадахгүй за. Тэгтээ чи азгүй би педикюр хийлгээгүй. Аа авшаа! Хурдас! So sorry. Хөө бүр одоо амар юм боллоо чи одоо. Нэвт боллоо штэ юм гээд. Манайх ч ямар явагчийн танхи юм уу, энийг одоо ингээ хамаагүй өнгөрч коридорт байгаа юм шиг болох юм байл дөө гэж одоо. Наад маадгаа битүүл л дээ. Сая жоохон аймар байсан. Би сая жоохон айсан. Йоо, дахиж битгий оруулаарай зэ ахаа. Манай энэ хаан тааз хоёр чи бичээ шиг эвгэн штэ. Нөгөө хямдхан байр болохоор. Харин Би эртээ намайг зодоо доотлоо оруулаа ёо. Аа ёо. Аймар ой охин. Чи юу охин бэ хөөш? 101 зээлчдэг үү? Яах нь вэ? Сая охинд мессеж гээд байгаа байхгүй. Аа? Энэ ямар хаширдаггүй амьтан юм бэ? Хөөе хөөе, дугаар нь байгаа юм уу чам? Үгүй яах нь вэ? Оо. Ямар аймар ах вэ? Үгүй дугаараар нь яах нь вэ? Үгүй зүгээр л юу. Гайхлаа шүү дээ. Хараа хараа уучлаарай. Ягаа цэцгээ. Яна. Ийм амархан уу? Ямар аймар амархан юм бэ? Одоо чи бид нар нөгөө хүүхэдтэй болгож бүр өнгөрлөө л дөө. За хажуу хавирганаас хүн амьтан хараад чи яаж хувцаснараа тайлах вэ? Бүхлээрээ л унтахаас. Ээ, иш миний хүүхдүүд над хувцаснараа тайлаад амруул яасан юм бэ? Чи хаанаас хараад байгаа юм бэ бас? Дээд талын айлын өвөө нь байна уу? Юу? Хувцас тайлаад унтав. Хаагуур хараад байгаа юм бэ? Авжуурны хажуугийн нүхээр харагдаад байна шүү дээ хүүхдүүд над хувцаснараа тайлаад унтаач дээ. Хайраа ингэж амьдрна гэж байхгүй. Хоёулаа эндээс Нүя.